За сүүлийн өдрүүдэд дэлхийд дахинд за тэр дундаа санхүүгийн зах зээл дээр бол маш тогтворгүй юм нөхцөл байдал бол үүсэж байна. За та бүхний мэдж байгаа шиг Silicon Valley тэргүүтэй одоо банкуудын хямрал бол үргэлжилж байгаатай мэдээж холбоотой. За тэгэхээр энэ эдгээр бүх нөхцөл байдал бол эргээд 2-3 жилийн өмнөх одоо ковидын үетэй бол мэдээж холбогдож тайлбарлагдана. За 2020 онд бол цар тахал гарсантай холбоотойгоор бол Америк тэргүүтэй тийм ээ босод улс орнууд бүгдээрээ одоо бодлогын хөвг мөнгөний бодлогын хөвг бол хамгийн бага түвшинд бол авигдсан. За улмаар бол эдийн засгт бол маш их хэмжээний бол мөнгө бол нийлүүлэгдсэн байдаг. За Silicon Valley бол өөрөө энгийн нэгэн одоо арилжааны банк биш. Энэ бол стартап компаниуд одоо шинээр бизнес эрхэлж байгаа компаниудтай бол илүү төлхөө тулж ажилладаг юм банк байна. За тэгэхээр 2020-21 оны үед бол зах зээл дээр мөнгө илбэг байх үед стартап компаниуд бол одоо мөнгийг олоход бол илүү амархан, санхүүжилт татахад бол илүү амар байсан. За тийм учраас бол стартап компаниудын гар дээр бол их хэмжээний мөнгө бол ирсэн гэж ойлгож байна. За ингээд стартап компаниуд бол мэдээж тэдгээр мөнгийг бол одоо мэдээж одоо хааны газар одоо хадгалах ёстой. За ингээд хадгалахтаа бол эргээд Silicon Valley банкн дээр бол дийлэх нь бол хадгалсан байдаг. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улсад үйл ажиллагаа явуулж байгаа нийт стартапуудын 50% нь бол энэ банкнд бол одоо мөнгө явуулж хадгалуулсан байдаг. За ингээд мэдээж банк бол их хэмжээний одоо хадгаламжтай болчихж байгаа. За та бүхэн харж байгаачлан нийт хадгаламжийн хэмжээ 2019 онд 62 тэрбум ам доллар байсан бол 21 оны эцсэхэд 189 тэрбум доллар болж бол хадгаламжийн хэмжээ бол энэ банкн дээр өссөн байгаа. За ингээд ийм их одоо хэмжээний мөнгөтэй болцсон банк өөрөөр хэлбэл илүү дэл одоо нөөц мөнгийг бол мэдээж хөрөнгө оруулалт хэлбэрээр байршуулах хэвээр. За ингээд нийт одоо хадгаламжаас 80 тэрбум долларыг бол урт хугацааны хөрөнгө оруулалтууд руу хийсэн байгаа. За үүний бол дийлэнх нь бол Америкийн одоо эрсдэл багтай одоо засгийн газрын үнцээс удруул хийсэн гэж байгаа. За ингээд мэдээж одоо 2022 он гарсантай холбоотойгоор цар тахлын дараа инфляцийн эрчимтэй одоо өсөлтийг бол хазаарлах зорилготойгоор бол бодлогын үг бол түүхэнд байгаагүй өндөр хэмжээгээр бол өсгөж эхэлсэн. За ингээд бодлын хөвс өсөж эхлэнгүүт эргээд нөгөө стартап компаниуд шинэ бизнесүүд санхүүжилт татгад илүү төвөгтэй болж эхэлсэн. Өөрөөр хэлбэл санхүүжилтийн одоо бэрхшээлтэй очирсан. За ингээд нөгөө Silicon Valley банкнд хадгалуулсан нөгөө мөнгөө хадгаламжаа татаад өөрсдийн одоо бизнестэй хэрэглэх юм хэрэгцээ шаардлага үүссэн гэж бол ойлгож байна. За гэтэл Silicon Valley банкны хувьд бол өнөх одоо хадгаламжийн хүмүүсийн мөнгнүүдийг бүгдийн урт хугацаат хөрөнгө оруулалтууд руу хийцсэн байгаа. За бодлын хөв 2022 оноос бол тасралтгүй өсөхөд зах зээл дээр хүүгийн төвшин бол дагаад өснө. За шинээр гарч байгаа бонд болгон өмнөх бондоос илүү өндөр өгөөжийг амлаж бол босч байгаа. За тэгэнгүүт 2020 онд одоо Silicon Valley банкны хийцсэн байгаа одоо эзэмшижсэн одоо урт хугацаатай хөрөнгө оруулалтууд нь өөрөвлөбөл илүү одоо цаг хугацаа явахын хэрэгэл үнц үнийг алдаж байна гэж бол ойлгож болно. Тэгэхээр Silicon Valley банкнаас эхлээ Signature банк тийм ээ. За Silvergate гэдэг юм уу. Одоо бүр ер нь бол нэлээд том банк та бүхний мэдж байгаа шиг Credit Suisse гэдэг 160 гаруй жилийн түүхтэй энэ банк хүртэл одоо энэ хөрөнгө чадрын эрсдэлт бол орцсон байг бол та бүхэн одоо харж байгаа. За тэгэхээр Credit Suisse-ийн хувьд бол одоо эдгээр банкуудтай харьцуулах юм бол маш том хэмжээний банк. Өөрөвлөбөл too big to fail гэж ярьдаг тийм. Унахад хэтэрхий том гэж ярьдаг. За өөрөвлөбөл яагаад гэж ярьж байгаа юм хэрэг Silicon Valley банкны хувьд бол нийт хөрөнгийн хэмжээ 211 тэрбум ам доллараар бол 22 оны эцэст бол хэмжигдэж байгаа. А гэтэл Credit Suisse-ийн зөвхөн asset management-ээр өдөрдж байгаа нийт хөрөнгийн хэмжээ бол 1.7 тэрбум триллион доллараар бол хэмжигдэж байгаа. Өөрөвлөбөл зөвхөн тэнд өдөрдөж байгаа хэмжээ энэ банкны нийт хөрөнгөөс бол 8 дахин өндөр гэж бол ойлгож байна. Тэгэхээр ийм том хэмжээний одоо банкуд ганхаж ихэлсэн нь одоо дэлхийн санхүүгийн зах зээл дээр бол маш өндөр эрсдлийг бол дагуулж байгаа гэж хэлмээр байна. За энэ дээр та бүхэн харж байгаачлан саний ярддаг Silicon Valley банкны хувьд бол нийт 117 тэрбум долларын одоо үнцаас эзэмшиж байгаа. А клин банкны өөрийн хөрөнгө бол 15 тэрбум доллар байгаа. Гэтэл энэ 117 тэрбум ам долларын үнцаас эзэмшиж байгаагаас unrealized буюу хэрэгжээгүй алдагдал нь өөрөвлөбөл өөрийн өрөнгөтэй ижлэгийн хэмжээний алдагдалтай болсон гэсэн үг. Тэгэхээр хэрвээ алдагдалтай зархад энэ банкны өөрийн өрөнгө байхгүй болно гэж бол ойлгож болно. За Америкт байгаа одоо дэлхийн хамгийн том санхүүгийн байгууллагуудыг ингээд хараад үзэх юм бол яг энэ төрлийн эрсдэлт бол ерөөхдөө масаараа орчихсан байна гэж бол харж болно. Та бүхний мэдж байгаа шиг Morgan Stanley, Bank of America хүртэл одоо өөрийн өрөнгийнхөө 47% тэнцэх хэмжээний хөрөнгийг өөрөөр хэлбэл одоо хэрэгжээгүй боловч алдагдaltaй байна гэж бол ойлгож байна. За бидний мэдх JP Morgan бол одоо дэлхийд дээр байгаа хамгийн том өөрийн өрөнгөтэй юм банк байгаа. За ингээд хэдийн алдагдлын хэмжээ 36 тэрбум ам доллар маш өндөрөөр хэмжигдэж байгаа боловч өөрийн өрөнгөтэй харьцуулахад одоо 10 орчим хувьтай бол тэнцэж байгаа нь бол бас харьцангуй гайгүй гэдэг нь
харж болно. За ингээд ерөнхийдөө бол бид нар дэлхийн дахинд бол одоо банкны секторос эхлээд бол маш том өсөлт бол ирж байгааг сая хэллээ. За ингээд энэ зүйлээс бол бид нар юуг одоо сурах хэрэгтэй вэ гэхээр юуг харж авах хэрэгтэй вэ гэхээр за ер нь хурдтай өсөлт мэдээж гарна тийм ээ. Гэхдээ түүний дараагийн энэ нөхцөлөд менежмент гэдэг бол маш чухал. Тэгэхээр хурдтай өсөлтийн дараах бэлэн байдал бэлэн байна уу гэдгийг бол тодорхой болох хэрэгтэй. За тэгээд дээрэс нь эрсдлийн өдөрлөг гэдэг зүйл бол маш чухал юм байна гэдэг бол ойлгох хэрэгтэй. За Silicon Valley банкны хувьд бол сүүлийн 8 сарын хугацаанд бол эрсдлийн өдөрлөгийн газрын одоо захирлгүйгээр одоо үйл ажиллагаа явуулж исэн байдаг. Тэгэхээр энэ бол маш ноцтой юм зөрчил болсон байна. За мэдээж одоо зах зээл дээр байгаа энэ хүүний эрсдлээс улбалаад одоо хөрөнгө оруулалтын оновчтой зохистой энэ бодлогыг бол хэрэгжүүлж явах хэрэгтэй. Хурдан хугацаанд шифтлэх, хурдан хугацаанд ребаланс хийх юм мэдрэмж ур чадруудыг бол эзэмших хэрэгтэй гэж бол харж байгаа. За тэгэхээр одоо Америкийн бол одоо эдийн засгийг харангуут макро эдийн засгийн үзүүлэлтүүд бол маш одоо сөрөг гэх юм уу да тий. Одоо эдийн засгийн удаашрал ажиглагдах хүч юм тоонууд бол харагдаж байгаа. Тэгэхээр яг ийм нөхцөл байдалд энэ банкуудын арга одоо энэ хямралд авч байгаа одоо зохицуулагч байгууллагуудын арга хэмжээнүүдийг маш сайн ажиглах хэрэгтэй гэж бол харж байгаа. За дээрээс нь энэ банкуд дээр яг энэ хямрал өртөж байгаа энэ томоохон болон одоо жижиг дунд банкуд дээр одоо хувьцааны тоглолт хийх нь бол маш өндөр эрсдэлтэй байна гэдэг бол бас та бүхэнд хэлмээр байна. За дээрээс нь энэ нөхцөл байдлууд үүсэнтэй холбоотойгоор л ирэх 7 өнөخت бол Америкийн нэгдсэн улсын одоо холбооны нөөцийн сангийн бодлогын хүүг бол одоо өсөхгүй яг одоо энэ хിവэр нь одоо нэг сарын хугацаанд бол үлдэх юм магадлал маш өндөр болсон. За үүнээс хэрв энэ шийдвэр үнэхээр гарлаа гэж бодоход богино хугацаанд бол хөрөнгөний зах зээл дээр бол бага хэмжээний одоо өсөлт бол ажиглагдана. Гэхдээ стил нөгөө ард нь том юм эрсдлүүд байгаа учраас хөрөнгө оруулалтынхаа багцыг бол маш сайн төрөлжүүлж эрсдлийн менежментиг бол сайн одоо хэрэгжүүлж явах нь бол чухлаа гэж бол хэлмээр байна. За тэгээ мэдээж бол хамгийн том эрсдэл бол энэ банкуудын хямралыг бид нэр даад чадахгүй л одоо давж чадахгүй л маш том хэмжээний бол хямрал бол ирнэ. За энэ үед бол мэдээж одоо алт гэдэг одоо хэрэглэгдэхүүн хөрөнгө оруулалтын хэрэгсэл одоо модон дорн тренд болно тэ. Тэгэхээр хөрөнгө оруулалтын багцтай одооноос алтыг тодорхой хэмжээнд оруулаад алтны хөдөлгөөнийг бас ажиглаарай гэж та бүхэн төсөллөө.